4 forse sačer stvar, nikak temen otoč. I just bought my first Starbucks. I'm on the gap at least. Өдөр амар холлон буудал руугаа буцчаад тэгээд ус мөсөнд орчгаа буцчаад тэгээд хасарсан байна. Метроор төлхөөр аваад юм хэмээд надад бол нэр үнэхээр аимшиг санагдчихлаа. Тэнч гэж амар өөр үнхээ өөр санагдчихлаа. Тэгээ агаар нь бол үнэхээр ингээд доошлох нэг л ашиггүй байна. Oh,
ингэж хэлж болохгүй. Өнөөдөр ингээд буудлаас олж байгаа. Оо вау. Комите. Ингээд 10,000 дөм байна. Өгөөм. Ингээд хатчих юм бооч дөрөө. Ямар амар бэ? Эч хэнгийн баа. Шишэ. Бэжингийн яг төвийнхэн ойролцоо нэг амар олон дэлгүүртэй газар байдаг тийшээ орлоо. Тэгээд истерик гурван цагаас тосно. Тэгээд тэтгэг авсан. Where you upon a hill dug in the yard and tree and the field is next to the wall.
why picket fences are maybe so green, and as wonderful as this all seems, this should be your darling, it's just a dream. It's just a dream. No, I can't get you all that stuff. My love, free love. Free love. All the simple things in love. I got to give you all my love. Free love. Ийм дисгүй харчихсан юм. Яаг бодсон. Ингээд Англис Америкийн логот юм уу амар их юм. Ой, би класс юм аа. Аа, бодоо уухын юм. Супермаркет. Өнөөдөр Бээжинд хамгийн сүүлийн өдөр болов. Бэжин дэшн 5 оног гоёла.
гоё амар халуун. Тэгээ амар их бороотой. Тэс ирэхэн бичлэгийг үзсэн баярлаа. Ингээ мараш хэрна. Бай. Яг гад онгсыг бүдл дээр ингээд надад нэг хитэн юм захгүй тэрийг өөрчлөж дуусгах гэв. Энэ нь ковсон.